오늘들의 마르크 아름 더 앞도가르 불대가 아름 조로가 가서 고친 허일 후때 혼대 소로 히히스지만 인 우기곤 시킨보 예수 세리스 비디니 게임 중이리고 칠킨도 운헤르 이티엠 치대 베스미도 하이 비디 소라 하거든 예수 세리스 비디니 틀려 자가 마이 우울스 뭐가 비디니 틀려 아락스미도 하이 센 소라 하거든 치대 아름 조로가 가서 허리 후르때 온 시킨보 예수스 로민 체르구데레 더그득스가 로민 체르구든 예수스 히리스데 마한 다쇼르다 예수스익 더그들지 익스가 예수스 차스 올란 너머르 엄스크스가 문 우르게니 디트믹 엄스크스가 문 두니 가르타 홀스익 아리올스 인 고르군 주일만 유린 요온 도와힐자가 외계해 아니게 이리 힐딕. 유린 예수 그리스도 볼 하린 항 배가 볼허 하도드 엄스자가 홉자 소나라스 일루 고이 홉자 소나라 엄스 히릭딕. 하도드 엄스득 알탕 티뜸에서 일루 고이 티뜸 엄스 요스테 에징여. 멍 하도드 바르딕 알탕 타야가스 일루 고이 주일릭 알 히릭딕 슈딕. 하린 로미 체리구든 예수 시리스티 도그지야. 치 한백을 쓰디, 자 한백을 임친 이 참대, 고의 혹자 손으로 엄숙을 지역이, 겟 차소산 영어로 엄숙을 쓰니, 멍 우르겐이 기든 엄숙을 쓰니, 홀사 분이 졌으니, 예수 시리스티 도그지야. 공항에 오인 예수 시리스티는 주룩 세지기 레마를 뵀습니다. 운헤르 어리고 우구이스게구이 베스모 예수스 히리스틴 호비데 운헤레 오르 후르흐 보듬스테 야그리고 예수스 히리스틴 보르항 베고 치라스 하도딘 항 이징 오치라스 이징 틸 로미 치르구디 슈흐 보듬스테 예수스 틸 로미 치르구디 갈라라 샤타흐 보듬스테 베스 하르니 예수스 히리스틴 볼 치메구이 베스 보르그멧 치메구이 베스 예수스 지메구입에 하라 시츠 예수스 비디니 되다 바리크트승 테르슌 에츠네세 고르그노 없다 자기락다 에츠네세 하리울티가와 지메구입에 하라 시츠 비디니 되다 에츠 예수스 지메구입에서 유림빛 엠드락다 더그틀득득 더일들 빼득 되게 비디니 주르세 되겠만 이 이치득 미니 호비드 직선 이임 주일이 암스 주일스. 비 박백다 미니 아비에지 빼앙 마르가 서비스. 여러분 미니 아비는 유린 이 아리 오드게 베스 못하러 미니 에지 오르다 아비 에지 호비드 빼앙가 마르가 베스. 오이다 마르가 서라 이일구에 되게 허리시 아이딘 후무스만 착다 도우드. 되게 많이 기르불만 티르치기에 야문딩인 харах юм болдог. Хүмүүс тэрийг харах юм бол цугулдаг. Үнэрийг иччихэж байгаа. Бас би папехта миний аав маань олон хүмүүсийн дунд намайг жимэлдэг. Тэр үед би үнээр ичдэг байсан. Мөн миний аав архи өөдөг ажил хийдэггүй. Харин надад юм өгөхийн тулд сургууль руу ирдэг. Тэгэх юм бол би миний найз, миний аавыг танилцуулах юм. 운일에 희출지 이랬어. 야그리블 비 아와사 이치사 못스러서. 미니 아분 유린 아질 히이트고 길때 베이트 안다 아르키 오드이 워터러 미니 아비가 나이츠날 다니초오사키 비 구세이 이랬어. 자 비디니 호비디 이미르후 이치구 아이트. 지림 후무스 야도 워터러 이 이치득. 지림 후무스 운일에 얄가와르살리 아하슨 워터러 이치득. 지림 후무스 후니 노타가 대응들 사라 이히 히츠베트 더그스트 이치 이히 살성 오치라스 이스블 야마린 디긴 주일에세 빛 유린 이치득 예수 시리스트 야가 더그득스 미데 야가 이치구리 압스 미데 야그리그 비딘드 베가 북 이치구리 자이도 다힌도 비딘드 베싱 테리 이치구리 게슨 하라할리 이징 자이도 다힌도 어로 더그득스
Есүс Христ дөөглөгдсөн болохоор бид анхааралтыг авч чадсан. 21 дээр унших юм бол Есүс Христ загамай үүрсний тухай бичсэн байна. Тухайн үеийн загамай бол 90 кг жинтэй гэдэг. 90 кг гэх юм бол маш хүнд юм. Энэ хүнд загамай бол юг ийлээ хийн загав гэхээр бидний амьдрал дээр байгаа хүнд дарамтыг илэрхийлдэг. Исая 53-ын 5 дээр ингэж бичигдсэн байна. Бидний амар амгалангийн төлөө түүн дээр гисгэлд буусан. Бидний амар амгалангийн төлөө Есүс хүнд загамай үүрсэн. Матай 11:21 дээр Есүс ингэж хэлсэн байна. Ижиж туйлдсан хүнд дарамтыг үүрж байгаа хүмүүсээ бүгд над руу. Би танарт амралтыг өгнө гэж ирсэн байна. Тиймээ. Есүс бидэнд өгсөн хүнд дарамтыг зайлуулах юм. Бидний чөлөөлж өгөх юм бол Есүс өөрөө хүнд загамай үүрсэн. Есүс хүнд загамай үүрээд ганцаараа дийлэхгүй болохоор Ромын чигүүдэн зам хажуугаараа явж байсан Александр ба Лупогийн аав Курене хүн Симоныг буудсан. Тэгээд түүнд чи энэ загамай үүргээд тушаасан. Симон үнээр хүсээгүй байсан чи арахгүй загамай үүрсэн. Харин ийм зүйл маань түүний хувьд маш том ёроол болж чадсан. Ромын 16-гийн 13 дээр харах юм бол Паул маань Ромд байгаа хүмүүс рүү хандан захиа бичиж байна. Ялангуяа Лупо буюу түүний ээжэд минт дамжуулаарэ гэд бичиж байна. Энийг унших юм бол Лупо буюу түүний ээж мөн Лупогийн аав Симонийн гэр бүл маань ерөгдсөн гэр бүл Элц Паултэй хамтран ажилласан хүмүүс Бурханы төлөө хамт жүтгэлсэн хүмүүс болсныг бид мэдэх боломжтой. Ийм зарчим маань өнөөдөрч адилхан хэрэгжүүлэгдэх боломжтой. Заримдаа бид хүсэхгүй эзэнт үйлчлэх талаараа харин сэтгэлээр хүсэхгүй гэсэн эзэнт үйлчлэх юм бол эзэн тэр хүнийг заавалшгүй ерөх болно. Тийм учраас эзний төлөө загамай үүрэх зүйл маань ерөөл гэдгийг бид сурах болно. Хайрдаг хүмүүсээ заримдаа та нарыг эзэнтэй үйлчлэхдээ цуглаандаа үйлчлэхдээ шижүү байгаа гэж хэлдэг. Тэгсэн чигэлсэн эзэнт дуулуурсдын хувьд байна. Тэгхийн бол таны үйлс маань хөп хөөсөн буцаагаар ирэхгүй. Гаймшигтай ерөөлөөрөө эргээд ирэх болно хэмээн итгэж байна. 22 дээр унших юм бол Голгота гэсэн газрын тухай. Орчуул бол гавлын газар гэсэн утгатай байна. Есүс Голгота гэсэн газар дээр загамай чөөглөгдсөн. Энэ Голгота гэсэн газар маань бидний хувьд хамгийн хичээ зовлон үхлийг илэрхийлдэг. Есүс бидний төлөө үхсэн гэсэн үг. Есүс бидний төлөө үхлийг амссан гэсэн. Иврий 2:9 дээр унших юм бол Есүс бүх хүмүүсийн төлөө үхлийг амссан гэж бичсэн. Юрийн бид амьдрахдаа Голгота гэсэн газар руу явах болно. Гавлын газар, үхлийн газар руу бид явах боломжтой. Амьдралын хамгийн хүнд хэцүү хүндийг бид явах боломжтой шүү дээ. Харин эцэг Голгота гавлын газар дээр бидний төлөө үхсэн учраас бид мөнгөний амьдралтыг авах боломжтой болсон. 23-ыг унших юм бол Ромын цэрэгүүд мэрдэ даарсыг Есүст өгсөн юм. Яагаад өгдөг байсан бэ гэхээр үнээр хэцүү байг учраас өвчтэй байг учраас тэр өвчнийг намдахын тулд миний өгдөг. Харин Есүс бол мэрдэ даарсыг аваагүй. Яагаад аваагүй байсан юм бэ? Яг л бидний амьдрал дээр байгаа бүх зовлонгуудыг Есүс өөрөө амсхийн тулд байсан юм. Миний төлөө бүгдийг авахын тулд надад байсан бүх зовлонгуудыг гашуудыг Есүс өөрөө аваад явахын тулд Есүс Христ тэрийг амссан.
Заримдаа би үүнийг гашуун байдаг. Бидний гашуураас хийж мэддэггүй. Тэрийг яаж тайлбар хийв? Жишээ хэм бол хүүхдүүд маань эцэг эхийг алдна гэж хэлэхдээ бидний сэтгэл маань маш гашуурах болно. Эсвэл эцэг эх хүүхдүүд рүү би чамай алан гэж хэлэх юм бол хүүхдүүдийн зүрхсэтгэл нь маань үнээр гашуураж эхлэх болно. Эсвэл нөхөр хинээр хоорондоо алхан мална, эсвэл ахトゥунаар хоорондоо алан мална гэж ярьж байхдаа түүний эцэг эх буюу ахトゥунарын зүрхсэтгэл маань үнээрээ хичүү болох боломжтой. Тэр чигээрээ гашуураж гэнэ. Үүний юу гарч тайлбарч чадахгүй. Тэр үед хинч миний зовлонгуудыг мэдхгүй гэж хэлэх болно. Харин эзэн тэр жоохон гашуураалыг мэдв. Яг л Иесус миний төлөө тэр гашуураалыг амссан. Иврий 4-ийн 15 дээр энэ үг байна. Учир нь бидэнд байгаа энэ бидний мөхс байдлыг хуваалцаж чаддаггүй тэрүүн таяч бос. Харин нүгэлгүй атлаа бүх талаараа бидний шиг соригдсан нэг юм билээ. Иесус бол бидний шиг соригдсан гэсэн үг. Бидний шиг гашуураалыг авсан нэгэн гэсэн үг. Тийм учраас бидний мөхс байдлыг хуваалцаж чадсан гэсэн. Харин тэр нүгэлхгүй учраас бидний гашуураалыг аваад явж бидэнд баяр хөөргийг амар байвааг өгч чадсан гэсэн. 24-25-ыг унших юм бол Роми цэргүүд нь Есүсийн хувцас хунарыг хуваадаг. Энийн дуулал 22-ын 18 дээр байгаа үгийг яг билүүлдэг зүйл юм. Есүс хуучин гэрэд байгаа үгийн дагуу ирсэн бөгөөд Есүс бидний төлөө өгсөн. Бидний аварсан. Дахин хэлбэл судар нум дээр байгаа бүх зүйл маань биелсэн гэсэн үг. Аллилуйя. Эзэн бол итгэмжтэй. Иш үжүүлсэн зүйлийг заавал билүүлдэг. Эзэн тэр Есүс Христ тун утгагүй дахин ирнэ гэж хэлсэн. Ийм судар үгчсэн тун утгагүй биелэгдэх болно. Эзэн бол итгэмжтэй эзэн учраас юм. Есүс бол 3 цаг чөвлөгдсөн. Өнөөдрийн цагаар ярих юм бол үдээс өмнө 9 цаг билээ. Тэр загамай дээр таг пайцан дээр юудэ чуудын хаан гэж бичгдсэн. Есүс бол юудэ чуудын хаан буюу бүх үндэснүүдийн бүхний хаан билээ. Есүс энэ хажуу тал хоёр дээрэмчид хамт чөвлөгдсөн. Есүс хаадын хаан дээрийн дээд байгаа боловч бидний гэмд үгэлийн төлөө өргөтлөснө. Гэмд хэрэгцнаар тэ хаан загамай дээрээ чөвлөгдсөн. 29-32 дээрээ унших юм бол тэр хажуугаараа өнгөрж байгаа хүмүүс мөн дээд тайлж мөн хоёрын багш наар нь Есүс Христийг дормжилсэн. Юу гэж дормжилсэн гэдэг? Арын сүмийг нураагаад 3 хоног дотор дахин барьж чаддаг хүнэ. Чи өөрийгөө аварч чадахгүй мүү? Чи өөрийгөө аварч загамайгаас тоош буугаач гэж хэлсэн. Чи бусдыг аварч чадсан бол өөрийгөө аварч чадан биз дээ. Өөрийгөө аварч чадахгүй байна уу? Гэт Иесус Христийг дормжилсэн. Иесус бид нар юрийн аавсан тэр дормжлоо. Аавч байгаа дормжлоо. Ирээдүй нэгэн цаг аавч магтахгүй дормжлын төлөө өөрөө дормжлогдсон. Есүс миний төлөө тэр дормжлыг авсан учраас би магтаалыг авах боломжтой. Эзэн бидний магтах болно. Хүмүүс ч бидний магтаа болно. Бидний хүндлэх болно. Энэ эзэн загамайгаар дамжуулаад миний эмдэр дээрээ өгсөн ерөөл. Өнөөдөр Марк 15 дугаар бүлэг 16-аас 32 өөрөөр хамжуулаад бидний гэмдүглийн төлөө үхтэл итгэмжтэй байсан Иесус Христийн тухай сурч чадсан. Иесус Христ загамай дээрээ гаямшигтээ сөлөлч хийсэн. Наадад байгаа бүх хараалуудыг Иесус өөрөө авсан бөгөөд
Есүст байсан, эзэн бурханд байсан мөнхийн гаямшигтээ алдар сүр зовлон бидэнд өгсөн. Есүс энийг бидэнд өгсөн тул итгэмжтэй байсан, тэмцээрэгтэй байсан, чимээгүй байсан. Есүс Христийн итгэмжтэй байлаа, хариуцлагатай байлаа, бидэнд ч байх болтугай. Бид Есүс шиг итгэмжтэй байх болтугай, хариуцлагатай байх болтугай, тэвчээртэй байх болтугай, заримдаа чимээгүй байх болтугай. Зөвхөн эзний төлөө, Бурханы алдрын төлөө, хүмүүсийн сэнсэний төлөө чамраа итгэмжтэй явцгаа. Есүсийн нэрээрээ юрууч байна.